Тэгэхээр үзэгчтэй харж байгаа агаарын чанарын индекс яг одоо агаар цэвэр байгааг зааж байна. Өнөөдрөөс яг жилийн өмнө Улаанбаатар хотын агаарын бохирдол ямар байсныг эргээд нэг саная. Үндсэндээ агаарын бохирдлыг буруулах чиглэлээр 4 багц ажил хийгдсэн юм а. За үүнд гэр хорооллын захилгаан хангамжийг дээшлүүлж, айлбарт захилгаан халаагуур ашиглах нөхцөл боломж бүрдүүлж, эрчим хүчний техник үзүүлэлтийг нэмэгдүүлэх, төвлөрсөн дулааны шугам сүлжээг өргөдгөх, сайжруулсан шахмал түлш болон захилгааны шөнийн тарифыг тэглэх гэсэн 4 багц ажил агаарын бохирдлыг бууруулахад шууд чиглэсэн төдийгүй маш өргөн цар хүрээнд хийгдсэн байдаг юм а. 2019 онд дээрх багц ажлын эхний үр дүн гарч иргэд ч үүнд сэтгэл хангалуун байгаа гэдгээ илэрхийлж байна. Одоо манайх нам даралтын 100-тай байшинтай. Тэгтчээстэй янзын хадаач шүү дээ. Ер нь сайжруулсан төлөв сэтгэл хангалуун байгаа. Хамгийн ганц жоохон юунд үнсэл ихтэй өөр юм байна. Та энд ер нь хэр удаа оршин сууж байна? Бараг хамтнаас нахгуулаад 66 оны үеэс цааш энд байсан. Ер нь бас өнгөрсөн жилүүдэд агаарын бохирдол ямар хэмжээндээ байв? Ер нь энэ жилийн хувьд бас ямар байна харьцуулахад? Харьцуулахад агаарын бохирдол хамаагүй багассан. Одоо утаа өнөр гэж ихтэй үнэхээр тийм байхгүй байгаа. Цэлмэг тэнгэр бол айгүй гоё хойшоо харахад айгүй гоё цэлийг уулаад харагддаггүй байсан байхгүй хойшоо. Тэгэд одоо ингээд харахад айгүй гоё цэлийг харагдаж айгүй гоё агаарын бохирдол би байхгүй гэж үзэж байгаа шүү дээ гэрэг бол би. Агаарын бохирдол одоо энэ жил их сайхан байна шүү дээ. Одоо энэ малын одоо сайжруулсан бизнес болж одоо их сайхан болж байна даа. Энэ жил энэ нөгөө нүүрс чинь айгүй айтайхан утаа байхгүй. Энэ хүмүүсийг ханих нь бага биш шүү дээ. Самаагүй дээр болчихсон шүү. Хийж штэ ингээ хийж байгаа юм а буруутгаал зарим нь тэгээд худлаа нэг юу яагаад байх юм шүү дээ. Энэ бол сайн шүү өөр юм чадлаараа хийж гэн. Хийж байгаа юм нь бас хийж байгаа гэж дэмжих хэрэгтэй шүү дээ. Заавал нэг нөгөө тал нь нөгөө талаа эсрэг болгоод нэг ганц хүн угаарчлаа одоо энэ эдний хийж байгаа юм буруу болгоод ингээ өөрсдийн буруугаас хийж байгаа хүмүүс бас байгаа шүү дээ. Өөрсдөө утаа мутагаа тэр бишин ингээ янзлж гардаг юм аа засч янзлаагүй байж гарч ил байгаа бас. Дээрх багц ажлын хүрээнд сайжруулсан шахмал түлшний үйлдвэр барьж, шахмал түлшээр нийслэлийн 220 мянган гэр хорооллын үрхийн 1 жилийн өвлийн хэрэгцээг хангах, цаашлаад агаарын бохирдлыг 40-60% хүртэл бууруулах, том гэж хэлж болохоор шийдэм гэж зорилт тавьж, 5 толгой түлш компани үйлдвэрийн үйл ажиллагааг эхлүүлсэн. Төр засгаас энд бүтээн байгуулалтыг тууштай дэмжиж, богино хугацаанд олон асуудлыг шийдсэн байдаг. Харин олон улсад шахмал түлшний үйлдвэр барьж байгуулахад доорх хаяж 4-5 жилийн хугацаа, түлшний технологи нэвтрүүлэхэд 1-7 жилийн хугацаа шаарддаг байна. Харин манай улс ганцхан жилийн дотор буюу 8-12 сарын хугацаанд Монголд анх удаа сайжруулсан түлшний үйлдвэрийг хамгийн богино хугацаанд барьж байгуулж чадсан юм а. Ингэхдээ зөвхөн үйлдвэр барьж байгуулах, үйлдвэрийн техник угсралтыг хийхээс гадна сайжруулсан түлшний технологи судалгаа, боловсон хүчнийг бэлтгэх гээд давхар шаардлага энэ үйлдвэрийн өмнө тулгарч байлаа. Мэдээж энэ бүхэн амаргүй байсан гэдгийг салбархан ярьж байна. Тэгээ энэ 10 гаруй жил яригдсан юм бас хэрэгжиж болох байсан байж тээ гэдгийг л хөрсгийн засгийн газар бол одоо харуулсан толгойд ач холбогдол байна гэж явуулж байгаа. 18 оны хавар засгийн тэргүүн бол 62 дугаар тогтоол гаргаад Улаанбаатарт иргэжлээс түүхнээс орлого хориглоо гэж шийдсэн тийм үү. Энэ бол одоо эрс шийдэмгийл тийм шийдвэр байсан л да. Бид нар бас одоо тухайн үедээ бол осолтой шийдвэр гаргаж ийн даа гэж нэг хэлэхэд бол одоо бас болгоомжлжсэн зүйлүүд бол би. Гэхдээ ингэ зөрөгтэй шийдэх хэрэгтэй байсан юм бил. Тэгээ нэгэн тэнгис шийдсэн юм чи одоо тэгэл хэрэгжүүлэхээс өөр арга байхгүй шүү дээ. Засгийн газрын хуралдаан болсон. Хуралдаанаас түвшний асуудал бол одоо эрчим хүчний яамны асуудал юм байна. За өөрөө бол одоо энэ толгоогоор харьж энэ түүхийн үлсийг орлох одоо энэ зүйлийг бэлт ирэх хөвлөхт бэлэн бол. Ийм үүрэг даалгавар өгчил. Одоо энэ 4-р өдрийн 5 хүний одоо ингээд зогсож байгаа харж байгаа миний ард харж байгаа энэ үйлдвэрүүд үндсэндээ оны эхэн дээр тэгэхээр бид нар энэ үйлдвэрийг одоо анх өвчин чадлын одоо өдөрт 30 тонн үйлдвэрлэдэг байсан. Одоо 300 тонн үйлдвэрлэж байна өдөрт. Тэгэхээр одоо үйлдвэрийн өвчин чадлыг 1 жилийн хугацаанд бол 10 дахин одоо ингээд өсгөж ингээд үйлдвэр амжилттай ингээд явж байна. За манай 5 дахь түлш компанийн ер нь үйл ажиллагаа гэдэг юм уу одоо бүтээн босголтын энэ хурдууд үндсэндээ ерөөхдөө бол одоо
одоо юу гэдэг тийм ээ нэлээд өндөр байгаа. Бид бол нэг жил гаруйхаа хугацаанд одоо үйлдвэрийн одоо бүх үйлдвэрүүдэд сэргээн босгоод зүгээр хоосон байсан газар дээр 10 үйлдвэр 10 шинэ үйлдвэрийн шугамыг 12 шинэ шугам үйлдвэрийг босгоод дээр нь 1600 хүнийг ингэж сургаад тэгэхээр Улаанбаатар хотынхоо жилийн хэрэгцээ одоо өвлийн удирдлагын түвшээр бүрэн хангаад ингээд явж байгаа. Өмнө нь нийслэлийн гэр хорооллын 220 мянган айл өрх нэг жилийн өвлийн хэрэглээнд 1.1-ээс 1.2 сая тонн түүхийн нүүрс хэрэглэдэг байсан. Харин энэхүү түүхийн нүүрсний хэрэглээг шахмал түлшээр орлуулснаар жилдээ 600 мянган тонн шахмал түлш хэрэглэж, агаарын бохирдол тодорхой түвшинд хүрч буурах, цаашлаад түүхийн нүүрсний утаанаас үүдэлтэй хорт хавдар, олон төрлийн амьсгалын замын өвчлөл, буурах үндсэн шалтгаан нөхцөл бүрдэж эхэлсэн гэдгийг онцоллоо. Манай одоо үйлдвэрлэж байгаа сайжруулсан шахмал түвшний шин чанар бол Монгол улсад мөрдөгдөг одоо 5679 2019 гэдэг стандартын шаардлагыг бүрэн хангаж байгаа. Бүх үзүүлэлтээр бүх 6 үзүүлэлтээр бүрэн хангаж байгаа. Мөн олон улсад мөрдөгдөг шахмал түвшний утаа багтаа шахмал түвшний шаардлагыг одоо бүрэн хангаж байгаа гэдэг нь одоо Япон улс, Оросын холбооны улс, Хятад улс зэрэг одоо олон орны шинжилгээ дүгнэлтүүдээр бүрэн баталгаажсан байгаа. Тэр орчин найрлагын хувьд бол манайх юу гэхээр Өмнөгов аймгийн 5 дахь оршдог 5 дахь нүүрсний угаасан нүүрсний бажимал гэдэг бүтээгдэхүүнийг бажмалын гарсан завсрын бүтээгдэхүүн гэдэг бүтээгдэхүүнийг 3% нэмэлт материалтай ингэж хийдэг байгаа. Тэгэхээр энэ одоо агуулгаараас тэр одоо наагуул найранда ямар нэгэн хорт бодис агуулаагүй гэдэг нь одоо босон мөрөн нотлогдсон мөн хэрэгжилж байгаа технологи бол өөрөө гацгаа ямар нэгэн химийн хорт бодис одоо гарахгүй хатуу шингэн одоо хийн хаягдал байхгүй ийм технологи байгаа. 2019 оны 9 дугаар сард гэхэд бид яг 6 шугамтай байсан. Нэгэн аралтай 12 сарын 1-ний дотор үлдсэн 6 шугамаа оруулах ажил. Шинэ технологи Монголын хамгийн анхны үйлдвэр. Ийм томоохон үйлдвэрийг бол бид бол өнөөдрийн одоо 19-с 20 оны өвөл одоо нийслэлчүүд маань харсан байх. Одоо агаарын бохирдол утаа хэр зэрэг буусан бэ? Энэ үйлдвэрийн үйл ажиллагаа ямар байсан бэ? За хэрэглээнд яаж нэвтэрсэн бэ тий? Эдгээр зүйлүүдээс бол тодорхой нэлээд сайн үр дүн гарсан гэдгийг бол одоо бид хэлэхээс илүү одоо энэ олон том бол бас мэдэрсэн байхаа гэж бодож байна. Өдөртөө 3000-аас 3500 тонн шахмал түвш үйлдвэрлэх хүчин чадалтай тус үйлдвэрийн 1600 гаруй ажилчид 24 цагийн турш тасралтгүй ажиллаж нийслэлийн гэр хорооллын айл өрхийн шахмал түвшний хэрэгцээг хангаж нийлүүлсээр байна. За түүнчлэн нийслэлийн төвийн 5 дүүрэгт борлуулалтын 380 гаруй цэгээр дамжуулан хэрэглэгчдэд түгээж байна. Айлууд бол ингээ холоос зөөсөн хуучин цэгүүд нь гэрийн хажууд байдаг гэсэн бол 3-4 км-ээс тэрийг одоо татаж авдаг болсон ч гэдэг чинь ийм хүндрэлүүд бол байсан. Энийг бол би эрхчлөө шийдэх ёстой гэж. Өнөөдөр би нийслэлийнхэнтэй нэг зүйлийг хэлж байгаа. Яг талхаа авж байгаа юм шиг л энийг одоо ингээд хажуугийнхаа дэлгүүрээс ороод авдаг л болгоё. Хоёр талаас хийчихье гэж. Тийм ээ. Тэс жоохон дөнгөж сургуулаад тараад ирсэн охин чирээд явж байгаа байхгүй. 3-4 км гэрлэгөө чирэх гэж байгаа байхгүй. Тэрийг харчаад бол миний сэтгэл маш имжгэсэн. Үнэхээр холдсон байгаа маань энэний одоо эрхчлэл бол тийм зөндөө таарлцсан надад. Би одоо ингээд ялангуяа хүнд байх тэр нэг 12 сар бол баг бүтэн жижирлээ шүү дээ. Энэ одоо гэр хорооллуудаар чинь байнгын орой яваал үзэл хараад. Тэгэхэд бол тэр л надад их хүнд санагдчихсан. Ингээд төрдөг тэргэн дээр тавьсан зарим бүр гараараа ширчихсэн тий. Тэр бидний шийдэх ёстой юм бол энэ түгээлт бүм байна. Яг энийг бол одоо бидний гэрт нь одоо хамгийн ойрхон цэгээс нь авдаг юм болох асуудлыг бол шийдэж өгөх ёстой. Одоо бол бид нар ингээд өөрсдөө үйлдвэрсэн мэддэг болсон тий. Тэгээд нэг гадны үйлдвэрүүдэд харьцуулж эхэлсэн байхгүй юу. Ингэж болох юм, тэгж болох нь харьцуулах юмтай болцсон бидний том давуу тал гэдээ би тэгээд шүү дээ. Юу ч байхгүйс юугаа харьцуулах юм тий. Тийм учраас одоо бид нар энэндээ дутуу байсан юм байна гэдэг юм мэддэг болсон байхгүй. Тийм учраас дараагийн үйлдвэр бол мэдээж хэрэг одоо энэ үйлдвэрээс бол өндөр технологитой ажилтныхаа ажиллах орчинг бол одоо хангасан ийм үйлдэл бол бий болно.
Харин өнөөдөр хүрсэн энэ амжилтаа цаашид зогсоолгүй үргэлжлүүлнэ гэдэгт иргэд найдаж буйгаа илэрхийллээ. Угаасаа асуудал гэдэг маань энэ хов хүний шалтгаалж байгаа бол гэсэн ойлголт би авсан л да. Тэрнээс биш зүгээр зүйлснээрээ бол энийг яаснараа их угаасаа таах юм бол мэдэгдэхгүй байна. Элчний хувьд бол хачин одоо хуучин задгааны өсвөлж явахад байснаас хамаагүй илүү давуу байгаа нь бол мэдрэгдэж байна. Наацхан ихтэл хог шараа багтаа. Тэгээ хог шараа юу байхгүй, хаягдл бол байхгүй. Ийм л байна. Нийслэлийн 1.5 сая гаруй иргэдийнхээ эрүүл мэндэд чухал хөрөнгө оруулалт хийсэн нь хамгийн чухал гэдгийг салбарынхан онцолж байна. Заашид нийслэлийн төвийн 5 дүүрэг төдийгүй захын дүүрэг 21 аймгийн төвд ийм үйлдвэрийг барьж байгуулах бүрэн боломжтой гэдгийг салбарын сайд даваас сүрэн ярьлаа. Судалгааны ажил хэдийн эхэлсэн байна. Удахгүй налах дүүрэгт баригдах 2 дахь үйлдвэр техник технологийн хувьд ч тэр үйлдвэрийн ажилчдын эрүүл аюулгүй орчинд ажиллах боломжийг бүрэн бүрдүүлж байгааг онцоллоо. Гэхдээ энэ бүгд ч мөнгө шаардсан. Засгийн тэргүүн бол зүгээр шууд одоо хориглолоог хайчаагүй. Одоо түүхнээс оруулахыг хориглолоо гэдээ ингээд зогсож байгаа. Мэдээж улс төрийн дэмжлэг, санхүүгийн дэмжлэгийг бол үзүүлсэн. Хийх ажлын, бүтээх ажлыг бол бид хийсэн. Тэр одоо шаардлагатай төсөв санхүү мөн одоо бас тэгэл чинь манай төрийн аппаратууд ямар үлээ те энэ газар ахваас ахуулаад тэгэл одоо маш их сайд бэрхшээл байсан. Энэ улс төрийн шийдлийг бол одоо бас бидэд гаргаж өгч дэмжлэг үзүүлсэн. Тэгээ шуурхаас өөрөөр хэлэх юм бол өмнө нь ягаад бүтээгүй бэ гэвэл сэтгэл гаргаагүй хэлж би шууд хэл. Сэтгэл гаргаад ингээд зүтгээд явсан бол энэ бол болох байсан ажил байна л гэдгийг л одоо харуулж чадлаа гэж бодож байгаа юм л. За бидний ажил бол үндсэндээ бас цаг хугацаатай уралддаг. Иргэн аж ахуй нэгж одоо энэ айл өрх энэ монголчуудын эрүүл мэнд их чухал. Цаг алдаж болохгүй. Айлч одоо сар жилийг алдаж болохгүйгээр одоо утааг бооруулах ажлыг цааш эрчимжүүлэх ёстой байдаг. За нэгдүгээрт бол мэдээж халаагуур хэрэглэх боломж, цагтхан хангамж сайжруулах энэ томоохон төслийн арга хэмжээ мань үргэлжлэнэ. Хоёрд нь бол одоо сайжруулсан түвшний ажил байгаа. За энэний нэмэлт үйлдвэрүүдийг одоо зүүн бүст байгуулах ажил одоо эд явагдаж байна. Явагдана гэдэг нь бэлтгэл ажил хийгдэж байна гэсэн үг. Ялангуяа одоо 5 дугаар сарын 1-ээс барилгын ажил эхлэхээс өмнө үндсэн тооцоол, дэд бүтцийн ажлуудыг бүрэн одоо тооцоолуудыг дуусгасан байх ёстой. Тэгээд 5 сарын 1-ээс 9 сарын 15-ны дотор одоо үйлдвэрийн шинэ үйлдвэрийн өргөдлийн ажлыг дуусгах зорилттой гэж ажиллаж байгаа. Түүхийн нүрсээр галлагаагаар шийддэг 2700 гаруй уурын зүх байдаг байна. Үүнээс 1000 орчим сайжруулсан шахмал түвшээр дулаанаас шийдэх бүрэн боломжтой. Ингэснээр түүхийн нүрсээр дулаанаас шийддэг 1000 орчим уурын зүхний яндан буух юм. 5 толгой түвш компани жилдээ 600 мянган тонн шахмал түвш үйлдвэрлэдэг байсан бол эдгээр уурын зүхний хэрэглээг нэмэхээр жилд 1 сая тонноос 1.2 сая тонн шахмал түвш үйлдвэрлэж байж дээрх зорилтод хүрэх юм. Энэ зорилтын бэлтгэл ажил хэдийн эхэлжээ. Мөн агаарын бохирлыг ганцхан жилийн дотор 50 хүртэлх хуваар бууруулж чадсан нь цаашид нийслэл хотын утааг 100% хүртэл бууруулах боломжтой гэж харж байгаа юм а. Ятар бол эхний ээжинд Улаанбаатар хотын одоо бүх дүүргүүдийг бүрэн хангах хэмжээний сая 200 мянга, ерөн цаашдаа нэг 2 сая орчим тонн бүтээгдэхүүн үүдүүлээд Монгол улсын одоо бүх аймаг хотуудыг бүрэн хангах хэмжээний ийм зохион байгуулалтын арга хэмжээнд орох гэдэг бодлого шаардлагатай арга хэмжээнүүд ингээд яригдж байгаа. За цаашдаа бол яг хөө жижиг дунд үйлдвэрийн хэлбэрээр ч юм уу одоо шаардлага хангасан нүүрсний ордуудтай аймагуд одоо Гошиотын орд, Могон голын орд, Зээгтийн орд гэх мэтээр чулуун нүүрсний шаардлага хангасан түүгээдийн нөөц бүхий ордуудтай аймагуудыг голжлон одоо ер нь хангамж үйлдвэрлэлийг одоо орон нутгад байгуулах арга хэмжээ бол ингээд төлөвлөгдөнө гэж бодож байгаа. Харин 2 дахь багц ажлын хүрээнд нийслэлийн гэр хорооллын 46 мянган айл өрх, 4 кВт хүртэлх хүчин чадалтай захилгаан халаагуур ашиглах эрчим хүчний техник үзүүлэлтийг сайжруулсан юм а. Өөрөөр хэлбэл гэр хорооллын айл өрх дулаанаа зөвхөн шахмал түвшээр биш, захилгаанаар давхар шийдэх боломжтой болсон гэсэн үг юм а. Гэрийнхээ дулааныг нам даралтын зуухаар шийддэг байсан айл өрхч мөн захилгаанаар дулаанаар шийдэж эхэлсэн байна. Манайх чинь 160 м2 2 дахар байсан байгаа. Тэгээд юу вэ? Захилгаанаар халаагаад зааханд байна.
Урд нь бол нүүрсээр төлж явахдаа бас хэцүү байсан л да манайх чаа. Угаар, утаа, уняар гэл нэлийн юутай байсан. Хэцүү байсан. Тэгэхэд одоо бол цахилгаанаар одоо сайхан тий гоё ай тухтай цэвэрхэн адаглаад нөгөө шүн өрөө босч ирэл галуу хөсгөө ухаад янз бүр одоо даахгүй тийм байсан. Одоо бол сайхан байна уу тий. 200-оор бүх хэрэглэг хэрэгжилж байгаа манайх юусэн. Энэ дулаан тэгээд энэ ахын цахилгаан бүх юм бойлер модер 200-оор л яаж. Тэгээд нөгөө ингээд зэрэг мэрэг залгсан байгаа үед бол ун 8 навчин гэсэн ойлголтод баг. Одоо хүртэл ингээд телевизээр энэ өрөөнөө юу мөнө дасаадсан байж хатал хэв. За манайх нүүрс төлөхөд бол нэг за 50-60 мянган төгрөгөөр сарда төлдөг байсан байхгүй юу. Тэгэхээр одоо үнс тоостоо ноцтохгүй байна гэдэг бол хамгийн гол нь эрүүл мэндэд чухал. За би нэг худлаа гэрэл одоо энэ утаагүй болгоод одоо сайхан боллоо гэж Улаанбаатарын тухай би санаа зовоод яг санаа зовдог улсууд байдаг л байлгүй байгаа байх. Тэгвэл би ховдөө гэхэд бол үнс тоостоо ноцтох, нүүрстэй ноцтох гэдэг чинь бас дандаа хоршууд байдаг чинь. Харин салбар яам болон Улаанбаатар хотын хамгийн том цахилгаан түгээх сүлжээ компани дээрх цахилгааны хүчин чадлыг нэмэгдүүлж, эрхчлүүлүүдэд 38 мянган өрхийн эрчим хүчний техник үзүүлэлтийг сайжруулах бүрэн боломжтойг хэллээ. Төсөл хэрэгжүүлэхээс өмнө бол нийтдээ бол гэр оролын айл өрхүүдэд бол цахилгаан лагуурыг шууд суйрлуулахад бол хүчтэй унах одоо хүчин чадал хүрэлцэхгүй байх гэж ярьдаг ийм асуудлууд бол ихээр гардаг байсан. Яг тэгэхээр гэр оролын айл өрхүүдийг ер нь ердийн галгаатай зуухаар халахаар тооцоод анхнаасаа бол гэр оролын шуум сүлжээ бүхэлд нь зохион байгуулсан байдаг. 1.7-аас 1.9 кВт-ийн нэг айл ачаал авахаар тооцоод. За ингэхээр нөгөө айл маань болохоор ердийн галгааныхаа хатуу түвшний зуухыг болоод цахилгаан лагуур суйрлуулахад бол одоогийн байгаа шуум сүлжээний хүчин чадал хүрэлцэхгүй байх нь бол зайлшгүй ийм гарч ирсэн. Агарын бохирдлыг бууруулах чиглэлээр хийгдсэн 3 дахь багц том ажил бол шөнийн тарифыг тэглэсэн явдал юм а. Шөнийн тэг 9 цагаас өглөөний тэг 6 цаг хүртэл ашигласан захиалгааны төлбөрийг тэглэснээр айл өрх бүр захиалгаан халаагуураар халаалтаар шийдэх сонирхол нэмэгдэжээ. Монгол Улсын хэмжээний тулгамдсан асуудлын нэг нь агарын бохирдлын асуудал байсан. Энэ асуудлыг шийдэх зорилгоор 2016 оноос гарсан засгийн газар нэлээд эрчимтэй ажилласан гэж хэлж болно. 16 оноос анхны одоо тогтоол гарч байсан одоо төвхтэй 17-8 оноос эхэл нэлээд эрчимтэй ажил хийгдсэн юм а. Үндсэндээ орой 9 цагаас өглөөний 6 цагийн хооронд Улаанбаатар хотын гэр оролын хэрэглэгчдийг цахилгааныг 100% хөнгөлсөн. За 100000-аас дээш сум суурин газрын хэрэглэгчдийг 50% хөнгөлсөн. Энэний үрдэн дутааныг одоо болох төгсөл бүрдсэн гэж хэлж болно. Ингээд тоогоор харлах юм бол 17 онд 6.2 тэрбум төгрөг, 18 онд 9.8, 12-д 12 тэрбум төгрөг нийт дөнгөөрөө 29 тэрбум төгрөгийн одоо хөнгөлтийг засгийн газраас улсын төсвөөс олгосон. Энэ ажилд 19 оны дөнгөөр 100 мянган өрх хамарсан байх шийдээ. Сард бол 255 хамгийн өндрийг хэлчихээ би. Хамгийн өндөр нь бол нэг сард 12 сард гарсан юм байна. Тэр нь өгтөө зэрэг 255 гараад за тэгээд 180 төсөн 75 мянгаыг юунд шөнийн хөнгөлтөөр хасагдсан байлаа 180 төсөн. За 180-аас ч одоо үндсэндээ 40 мянга нь бол миний ерөөсө хэрэглээ. Тэгэхээр бол яг хуу энэ юундаа бол нэг 140-ыг төлсөн гэсэн үг л дээ. За өнөөдөр цахилгааны одоо үүний бол зарим хүмүүс өөнтэй гэдэг. Бодит байдлаар тийм биш байгаа юм. Монгол улсын 1 кВт-ийн дунд чинь маань 6 цент байгаа. Ахын цахилгаан бол тэрнээс доогуур байгаа. Үйлдвэрийн хол тэрч байгаа юм. Гэтэл одоо өнөөдрийн сулгаанаас статистикараас гаргасан сулгаанаас харахад нэг өрхийн сарын хэрэглээ цахилгааны хэрэглээнд 28-аас 30 мянган төгрөг зардаг гэж. Яг их зардаг нь бий, бага зардаг нь дунджаар. Энийг 4 амбалтай хүн оршин сууж байгаа тооцоод үзэх юм бол өдрийн хэрэглээ нь 200 гаруй төгрөг байгаа нэг хүнийх. Гэтэл төлөөрхийн тэр хүн маань өдөртөө гар утсандаа 800 төгрөг. За хуушрандаа хэдүүлээд 500-аас 1000-ийн хооронд автобусандаа мөн адилхан тийм хэмжээний мөнгө зардаг гэдэг судалгааг бол статистикийн хороо гаргасан байдаг. Ингээ бодхолоор хүмүүс цахилгааны үнэтэйгээд байгаа. Гэтэл хамгийн хэрэгцээ таваар цахилгаан байгаад байгаа. Хүн гар утсгаа бол амьдраад байна. Цахилгаангүй бол олон цаг амьдрахгүй шүү дээ. Тийм учраас манай хүмүүс маань бид юу хэрэгж байгаа вэ? Ямар таваар хэрэгж байгаа вэ бодолцоод цахилгааны үнийг цагтаан төлж явах хэрэгтэй. Нөгөө талдаа хэмнэд байх юм бол
Тэр хэмнэлт бол таны одоо урайлаг болж хувирна гэдгийг бас анхаарах ёстой гэж хэлж байна. Багц төсөл хэрэгжихээс өмнө нийслэлийн гэр хорооллын цахилгаан хангамжийн 6-аас 10 кВт-ийн агаарын шугам бүхий нийтдээ 93 фидер байсан бол багц ажил хийгдснээр ачаалал ихтэй шугамыг хуан богиносгож нэвтрүүлэх чадварыг дээшлүүлжээ. Энэ багц ажил хийгдсэний үр дүнд гэр хорооллын айл өрхийн цахилгааны хэрэглээнд хүчтэй унах асуудал бүрэн шийдэгдсэн төдийгүй нийтдээ 41964 гэрээт хэрэглэгчийн 1771 айл өрх дан цахилгаанаар халаалтаа шийддэг 8668 айл өрх галлага болон цахилгаан халаагуур хосолсон системтэй гэсэн судалгааг гаргажээ. Нөгөө талд бол энэ ажлыг хэрэгжснээр бол гэр оролын шугам сүлжээнд бол ойрын жилүүд хэрэгжүүлж чадаагүй одоо хөрөнгө оруулалтын ажил бол хийгдсэн. За энэний хүрээнд бол хуучирч мууцсан шугам сүлжээг бол дөрвтөө шинжилж чадсан байж. За ингэснээр гэр оролын хэрэглэгчдийн тасралт нэг хэрэглэгчд ногдох тасралтын дундаж хугацаа за тохиолдлын тоо бол эрс буурсан байж байгаа. 2019 онд бол манайх 1-р сард бол нэг 110 мянга орчим хэрэглэгчийг цахилгаан эрчим хүчний хөнгөлтөнд хамрагдаад за энэ мөнгөн дүнгээр бодох юм бол нэг 2.4 тэрбум төгрөг орчим хөнгөлөгдөж байсан. За нийт 2016, 17, 18 оны судалгаануудаас харахад нэг 2016 онд бол нэг 9 мянган төгрөгийн бол шөнийн хэрэглээ хөнгөлөгдөж байсан бол энэ жил бидний хэрэглээний дундас судалгаа харах төр бол нэг хэрэглэгч 32 мянган төгрөгийн хэрэглээ бол хөнгөлөлтсөн байдалтай харагдаж байгаа. Тэгэхээр бол хэрэглээний өсөлт бол нэлээд 10 хэд дахин өссөн юм байдалтай байгаа учраас хэрэглэгч нар бас дулаан хангамжаа цахилгаанаар хангаж байна гэсэн юм үзүүлэлт бол эндээс бол харагдаад байна. Жил бүрийн өвөл нийслэлчүүдийн толгойн өвчин болдог агаарын бохирдлыг бууруулах чиглэлээр хийгдсэн 4 дахь багц ажил бол дулааны шугамын өргөгдөхлийн ажил юм а. Энэ ажлын хүрээнд Улаанбаатар дулаан сүлжээ компанид сүүлийн 4 жилийн хугацаанд нийслэл хотын байнгын галлагаатай ажиллаж байсан бага дунд чадлын нийт дүнгээр 303 халаалтын 100-ыг бүрэн зогсоож, за түүнээс хангагддаг дулааны хэрэглээ бүхий 434 барилга объектыг төвлөрсөн дулаан хангамжинд холбох ажлыг хийжээ. За ингэснээр иргэд оршин суугчдын айдухтай ажиллаж амьдрах нөхцөл боломжийг бүрдүүлсэн байна. 2020 оны төвшөнд бол бид нэр одоо 450 орчим барилга байгууламжийг бол төвлөрсөн талд холбосон байна. За үүн нь бол 350-ад аж ахуй нэгж байгаамаа. Энэ бол 63 орчим гигалбарцгийн хэрэглээг бол бид нэр төвлөрсөн талд одоо шугам сүлжээнийхээ нөөц бололцооны хувьд бол холбосон. За үүнээс бол томоохноос нь дурдах юм бол бид нэр баян өшөө дид төвийг бол төвлөрсөн талд холбосон. Энэ маань бол одоо хилчин хороол гэдэг өнгөрсөн хугацаанд бид нэр төвлөрсөн талд холболоо тийм ээ. За гэх мэтчлэн бол нэлээдгүй томоохон ажлуудыг бол хэрэгжүүлж байна. Хэрвээ одоо зарцуулсан мөнгөтэй харьцуулах юм бол тэр өмнө гарч ирсэн 500 тэрбумаас бид нар 10 дахин баг 50 тэрбум багтаагаад энэ үйлдвэр энэ бүх юм чинь бол сайжруулалт төвчний үйлдвэр хийцэн байгаа шүү дээ. Тэгэхээр хэрвээ тэр их мөнгөөр бол энэ байтгай хэд хэдэн үйлдвэр хийчих боломж байсан л байна шүү дээ. Тэгэхээр энэ ингээд агаарын бохирдлын хүрээнд шахмал төвшийг шийдсэн энэ цахилгааны хэрэглээг нэмсэн халаагуур тавласан асуудал бол айл том дэвшил авчирсан юм билий. Нэг эмэгтэй надад ярьж ирсэн л да. Би ингээд хотын төвийн одоо томоохон дэлгэрээр орохоос санаа зовдөг байсан гэж. Яагаад ч санаа зовдөг байсан гэсэн чинь миний хувцснаас нөгөө нэг нүүрсний нөгөө уваар өнөртөд идэх байх гэж би бодоод ингээд бушуухаа ороод гардаг байсан гэж. Одоо бол надад тийм санаа зовх юм байхгүй болсон. Ягаад гэвэл тэр үнэр байхгүй болсон гэж. Тэгэхээр бас л тэр нүүрсний үнэр гэдэг бол хувцсан шингэждэг. Тэгээд одоо бас ингээд энэ тэрнгээр яваад өнөртөд ийм зүйл байсан юм л да. Тэгэхээр тэр нь бол одоо байхгүй болсон гэдэг ч юм уу. За цахилгааны хувьд бол ер нь одоогийн шахмал түш гэдэг бол төр зүрийн шилжилтийн үеийн шийдэл шүү. Цаашдаа бол ингээл одоо бүгдээрээ орон сууцнд орох байд юм аа эсвэл одоо цахилгаан газар ч юм уу. Энэ бол төгс шийдэл рүү явна. Ингэвэл энэ бол зөвхөн одоо завсрын хугацааны шийдэл. Сэтгэл байвал хийж болдог гэдгийг энэ засгийн газар харуулж чадсныг салбарын сайд онцоллоо. Тиймээс цаашид дээрх багц төслүүдийг үргэлжлүүлэн хэрэгжүүлснээр эх жилүүдэд агаарын бохирдлоо 100% хүртэл шийдэж чадсан улс орон болох боломжтой юм а. Эрчим хүчний салбарт энэ чиглэлээр хийгдсэн болон эх онуудад хийгдэхээр төлөвлөгдөж байгаа томоохон бүтээн байгуулалтын ажлыг бид дараагийн дугаараараа үзэгч та бүхэндээ хүргэх болно.